засгийн газраас 2018 оны 6 сарын 15-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн онцгой албан татраас чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон хамт өргөн мэдүүлсэн Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн талаар авах арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг төсвийн байнгын ороо 2018 оны 6 сарын 26-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын засгийн газраас бүгд найрамд Монгол Ард Улс ба зөвлөлийн засагт нийгэм журамд бүгд найрамд холбоот улсын засгийн газар хооронд байгуулсан Монгол зөвлөлийн хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийг үүсгэн байгуулах тухай 1949 оны хэлэлцээрт тус нийгэмлэгийн төмөр замын хайгуур шинжилгээ ба барилга болон ашиглалтанд чухал хэрэглэгдэх төхөөрөмж материалуудыг гайл татвараас чөлөөлөгдөхөөр заажээ. Гэтэл 1998-аас 2015 онд тус нийгэмлэг импортлсон дизель түлшний онцгой албан татвараа 73.8 тэрбум төгрөгөөр төлснийг тус нийгэмлэгийн илүү төлсөн төлөлтөд бүртгэж Японы олон улсын хамтын ажиллагааны банкнаас авсан Монпэ-1, Монпэ-2 хөнгөлөлттэй зээлийн гэрээний дагуу тооцсон алданг зээлийн үндсэн болон хүүгийн төлбөрөөс суудхан тооцоолохоор холбогдох хууль тогтоолын төслийг боловсруулсан байна. Төслийг байнгын орооны хуралдаанаар хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Арнасэд хоёр улс хооронд байгуулсан хэлэлцээр зөрчигдөж байна гэж улсын хурал үзээд 2016 оны 9 сарын 7-ны өдөр онцгой албан татвараас чөлөөлөх тухай хуулийг баталсан бөгөөд тухайн үед асуудлаа нэг мөр шийдэх боломжтой байсан. Гэтэл одоо тогтоол гаргахын тулд хууль гаргах шаардлага байгаа эсэхэд анхаарах. Өнөөдөр энэ нийгэмлэгийн тавьсан асуудлыг шийдлээ гэхэд цааш бусад салбарын асуудлууд сөгөгдөх буруу жишг тогтохгүй гэдгээс болгоомжлох хэрэгтэй. Улсын хурлын гишүүн Батнасан хуулийн буцаан хэрэглэх хөн хэлэлцэх хугацааны асуудалд анхаарах, бусад хуультай зөрчилдөх хэсгийг сайн нэгтэлж шийдвэр гаргах хэрэгтэй. Улсын хурлын гишүүн Чойчсрын төслийн үзэл баримтлалын хэлэлцэх хэсгийг чуулганы нэгдсэн хуралдаанаар шийдээд хэлэлцүүлгийн шатанд хууль улсын хурлын тогтоолоор шийдвэрлэх хэсэг хууль санаачлагч нэгтэлж сайжруулах зүйтэй гэсэн сануудыг тус тус гаргасан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх төслийн үзэл баримтлалыг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ онцгой албан татвараас чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон хамт өргөн мэдүүлсэн Улаанбаатар зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн талаар авах арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг талаар төсвийн байнгын хорооны санал түгэнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. Амар зоогийн гишүүнд баярлалаа. Ажлын хэсэгт танилцуулъя. Зам тээврийн хөгжлийн яамны төмөр